Маргаашийн цаадах өдрүүдийг магадлан байж туулж амьдар. Мартагдсан бүхэн сэргэдэг болохыг мянганы түүх өгүүлдэг болоо. Түүх дурсагдаж, түүх давтагдаж, түүх эхлээд байна. Хөхөд хамгат, хүй хамгаалагч, хөх Монголын хаан би имээлэн илгэндэн авсан их өлгий дөөн ирлээ. За энэ нутаг бол Хэнтийн аймгийн Бэндэр сумын нутаг. 1206 онд их Монгол улсыг тунхагласан газар нутаг гэдгийг Монголын болон гадаадын дотоодын бүх эрдэмтэд нэг нь юугаа хүлээн зөвшөөрч байгаа газар нутаг байгаамаа. Төслийн дүрслэл нь грэхийг бэлэгдэсэн нь их хааныхан захиасыг энэ цагийн үрсүүд нь тосон авч ирээдүйн хойч үедэн өвлүүлэхийг зорьсон билээ. Мөнх тэнгэрийг сануулах гэж, мартагдсан түүхээ сэргээх гэж, маргаашийн нарыг харуулах гэж, дэлхий ээжээ хамгаалах гэж, даяар олноо гэгэрүүлэх гэж, арга билгийг хослуулах гэж алтан гэрхээгээр тамгалан босголоо. Есөн эрдний орон минь ерөөлөөр Баторшин. ертөнцид эхний үлмид есөн заяа тэгшрэн. Инх заяа. Монгол домчин ухаанд суурилсан 120 ортой эрүүлжүүлэн эдгэрүүлэх төв. Олон улсын болон улсын чанартай уралдаан тэмцээн зохион байгуулах, хүчин чадал бүхий спорт цогцлбор бялдаржуулах төв. Эдийн заяа. Дэвшилтэт технологид түшгэлсэн аж үйлдвэрлэлийн цогцлбор. Монголын болон дэлхийн брэнд бүтээгдэхүүний худалдаа үйлчилгээний төв. Хүмүүн заяа. Үндэсний түүх соёлоон түлхүү судалж, дэлхийн боловсролыг дэрэгдээсэн суралцсан юриатай 320 хүүхдийн ахлах сургууль дотуур байртай. Нүүдлийн соёл, Монголын нууц товчоо судлал, Монгол судлал болон судлаачдад зориулсан сургалт судалгаа инновацийн төв. Ханийн заяа. Галын болон голомтын ёс уламжлалыг сэргээн таниулах гэр бүл боловсролын төв, гэрлэх ёслолын ордон. Үрийн заяа. Ирээдүйн хойч үеийнхэн эрхэмсэг оршихуйд нь зориулсан хүслийн зүйт хос хилтний цэцэрлэг. Андын заяа. Дэлхийд Монгол өв соёлоо таниулах аялал жуулчлалын бааз. Монгол туурхтнуудын өв соёлоо түгээн дэлгэрүүлэх туурхтан худалдааны гудамж. Эзэн заяа. Дуурсах нэр нь мөнх. Туслах хөлсөн ариун. Дуудах нэр нь хүчтэй. Дагуулах ард нь ариван байх болтугай. Эзэн эрхийн эрхэм заяан гагц хүү. Их оронтой хүмүүндэл эдлэгддэг жамтай ажаам уу. Алтан дэлхийн хэн боловч шүншиглэх учиртай нутаг минь үү. Амгалан заяа. Таван тусгаараа манаж, таван тухаа оршоосон хөрс дэлхийн хүйг хамгаалагч хөх толбот монголчууд минь мөнхөд мандан бадрах болтугай. Мөнх заяа. 12-оос 13 дугаар зууны үеийн монголчуудын ах үе өв соёл уламжлалыг харуулсан өв соёлын музей. Их Монгол улсын отгуудын гэрийн онцлогийг харуулсан гэр өргөөнүүд. Монголчуудын бичгийн их өвийн нэг зангилаа бичгээр Монгол улс Мандан Бадран хэмээн бичиж гэрэлт хөшөө босгожээ. Цогцолбор нь 25 га газарт хэрэгжих бөгөөд нийт талбайн 40% хааны зарилгатай 5 төрлийн мод болон олон төрлийн жимсний мод бут бүхий цэцэрлэгт хүрээлэн ногоон байгууламжтай. 120 айлын орон сууц хаус хотхонтой 5 км автоцам болон явган дугуйн замтай. Хотхны барилга байгууламжууд нь эрчим хүчний зардал тэг рүү чиглэсэн саарал ус хог хаяглыг дахин боловсруулж ашигладаг орчин үеийн ухаалаг ногоон хот байна. Бэндэр сум нь олон улсын цанын баазтай тул өвлийн аялал жуулчлал хөгжүүлэх бүрэн боломжтой. Сумаас 80 км-ийн зайд Дадал суманд олон улсын нисэх онгоцны буудал баригдаж байна. Он он дамжин урссан ариун тунгалаг онон хурхын бэлчиртэй одоогоороо шувууны нийслэл хэмээн алдаршсан хурмстын диваажинтай байгалийн үзэгсэн төгс булаг шанд аршаан устай түүхийн дурсгалт олон газруудаар тойрон хүрээлэгдсэн эрчим энергийн төв болсон онцгой бүс нутаг билээ. Эзэн хаанаа эрхэмлэн дээдэлдэг их дэлхийн хүмүүн бүр оршихуйд чамыг таньсан оюун ухаант иргэн бүр хөг хэмдэмээрэн нэгдэн хамтдаа их үйлсийг бүтээцгээе. Бие, хэл, сэтгэл хөг хэм дэмээрээ нэгдэж хөрсдөд хааныхаа зарилгийг хурайлан хурайлан уухайлан тосъё.